Үнэрлэх үртэй болсон ижид харамлах зовлон хамт ирсэн. Харуй бүрийгээс харамлахдаа харах халзан туулай болгон нууж, ханиаж бүлэрхээс харамлахдаа халууныг нь биедээ шингээж, үлгийтэй надад амиа тавьсаар үлзийтэй ижи өөрийгөө мартсан. Ижи минь. Их хүн гэдэг бол хамгийн дотны зөвлөгч, хамгийн сайн найз, хамгийн ихтгэлтэй, хамгийн ойрын. Ер нь бол бүхий л одоо зүйлийн хамгийн нь байж чаддаг. Тэгээ би бас өөрийгөө их азтай 70 гартлаа миний ээж ингээд надтай ингээл хамт миний энэ сайхан гоё амьдарч байгаа амьдрал те миний хүсч мөрөөдөж зорилгоо биелүүлж байгаа энэ бүх зүйл дээр маань ингээ хамт надтай явж байгаад нь маш их баярлаж дотроо бас ингээд айгүйх талархаж бурхандаа баярлж явдаг. Үрд хамт байгаа ч гээд сайхан дуу өгдөг ч те яг тэрнтэй адилхан би ээжтэйгэл хамт үрд ингээл хамт байхаас ингээл боддог. Орчлонгийн зам жоохон хойшлол ингээл байгаасаа л гэж боддог. Тэгэхээр ер нь бол их хүн гэдэг бол энэ дэлхийн одоо хамаг сайн сайхан зүйлийн бэлэгдэл, бүх сайн сайхан зүйлийн нэгдэл гэж л би хэлмээр санагдаж байна. Би ч одоо өөрөө хоёр хөөрхөн жижигхэн ялх охинтой тэгэл хоёр охин маань намайг тэгж ингэж яг хайрлж яг ээжээ хайраар ингэж ямар хөөрхөн хайрлж байгаа яг л тэрнтэй адилхан би ч гэсэн ээжтэй маш их хайртай. Заст жоохон байж байгаа тэр. Дээ Сүхагийнхаа энэ Алтаагийнхын дунд хохны нэстэ би 4 нас хүртэл харж өгсөн шин. Химээ бишин дарсан та сонсоорой. She stares at the ceiling once again with 100 thoughts. Maybe he knows who I am, actually, probably not. She walks down the hall with her head down low, scared to meet his eyes. And one day I look into her eyes. Ямар гоё дуулдаг юм нөө. Ээж маань Монгол ардын дуунуудад дуртай. Тэр дундаа сайхан хангаан бог гэдэг ээжийн тухай дуун дуртай. Тэгээд энэ дууг л ер нь ээж өөрөө аяг өгт болох дуртай. Тэгэл эмээ маань сайхан хангаан богыг их гоё дуулдаг байсан болохоор ээж дуулдаг. Гэхдээ нэг юу гэдгийг маань нэг хошин ч гэх юм уу нэг би нэг ээжийг нэг гомдоосон ч гэх юм уу нэг үйл явдал хийдэг. Тэгээ нэг ээж нэг жоохон дуулахтаа жоохон тааруу. Нэг найранд хоёлоо урагдал айлын найранд очиж дуулж байгаа л тэгэл охин дууч юм чи ээж нь мэдээж дуулж таарааш тэгэл хүмүүс шахаад ээж жоохон санаан зовоол босоол тэгэл нөгөө буянт холгол өөрийнхөө нутгийн нөгөө нэг мөнгөн давалгаа гэл эхэлдэгчтэй тэгэл гиснэ шал өөр өнгөөс яалсаа гэл гисэн чи би бүр тачиглаа хөхрөөд тэгээ тэр найрнаас ээж надад амар уурлаад чи ганцаараа дуулж чаддаг юм уу? Хүн олон хүний дунд шараа олголоо гэд амар уурлаад намайг бүр загнаад. Тэгээ би бүр тэр үйл явдлыг юусоо мартдаггүй яхаа би нэг оюутан л эсв үйл тэ. Нэг суусын оюутан байсан. Тэгэл ээжиг нөө тэгж амар солгоорч өөр өнгөнөөс эхэлнэ гэж бодоагүй. Тачигнаал хөхөрцөн чинь тэрнээс хойш одоо би алтаатаа цуг ингэж айлын найр янз бүрийн дуулахгүй намайг шоолоод байдгийг ингээд уурлаад. Тэгээд нэг ээжтэй айгу айхтар их загнуулж байсан сандгийн. Юу гэдэг вэ нөө шүүдрийн туслыг нөө цай чанч тийм гэхдээ мэдхгүй би нэг ээж ачиг хариулж байгаа зүгээр сайн сайхан амьдрал явж байгаа маань л ер нь ачиг хариулж байгаа л гэж боддог шүү дээ. Тэгээд яагаад ч ээжигээ дугаа ярахаар л нөө их хүн чинь зовлонж үзчихдэг. Тэгэл яг тэрийгээ дааж чаддаг. Заримдаа ч өөр хянт нөө хүний амьдралд бас багтаагүй тийм зовлон зүдгэрийг бас амсч л байсан. Тэр тухайгаа ярихаар миний бүр сэтгэл бас их. Тийм учраас ээжигээ маш их баярлуулж олон хүмүүст бас ингэ тусалж тий олон хүмүүсийг дэмжиж ингэж явах гэсэн гэж боддог учраас би маш их буйны ажил хийдэг. Яар өөр хүүхдүүдтэй баярлалаа. Буйн охинтой холбоор илүү хүний зэрэгтэй үгүй Монгол улсын хайжчгч болтлоо явлаа харж авах юм нэг
ээж аавгаа дагаад байдаг эрх дураараа энэ бусдыгаа одоо 90 зоргоор уншдаг. Яг тэр зангаа ер нь одоо идэлтэй бас тавьдгүй л юм шиг байна. Би нөө хайлмаг хэлгэж идэх айгу дуртай. Тэгэл өрөм хайлал. Тэгээ бидрийг нөгөө цаасаа сууж ийн гэл айгу цагнаал. Тэгээ нөгөө шингэн сүү айгу хуух дуртай. Тэгэл айгу хөөрхөн тэгэл гүүж ирэл хайлмаг хийгээл тэгэл айгу дуртай. Баяжтай цай хийхээр айгу гоё амттай. Яагаад ч юм би бүр яаж ч хийгээд ээж баяжтай цайны амтыг гүйдсэн тийм баяжтай цай ууж үзэг болохоор би одоо ядраад энэ зүдрээд энэ одоо ингээд тоглолт өгөхөд энэ гэл хурж ирэл тээнийх гоё гарын хуушур муушур хайраал тэгэл би муута чи одоо би айгу сайн яах хэрэгтэй мэрэгтэй гэл айгу их яадгийг халамжилдаг. Ээжтэйгээ хамт гоё хоол идээд дахиж гоё ярилцъя гэж бас ээжтэй бэлэг бэлдээд агаад ирсэн баг. Ээж чинь нөө юм цайвар юм гоё цагаан царилт болохоор манай ээж бас гоё гоёх тустай маш гоё юм. За ээж за танд ээж манд нэг ордуудаа настаад үргэлж ирвэл ээж би танд ийм гоё нөө юу авсан зүйлт бас юм суултан ээж нөө цайвар царайт болохоор их гоё зүйлтний хослол бас юм хүзүүний альчуур байгаа шүү. Тий хүзүүний альчуур байгаа. Их хүн гэдэг бол ерөөсөө л яг л өөр хүүхдийнхээ төлөө амьд төрсөн. Яг л миний ээж бол тийм л хүн. Ном хүний амьдралыг ингээл гүн гүнзгий утгаар нь өгүүлдэг шүү дээ. Яг л ном шиг миний ээжийн амьдрал яг биднэрт дээр хүний амьдралын зовлон жаргал ухаарал баяр гоног ер нь юу гэдгийг яг сайн ойлгуулж чадсан гэж би боддог. Үдээ болтол ингээд надтай хамт эрүүл сарвал ингээд ажиллаж амьдраад байгаад би бас баярлаж дотроо нөгөө хүн чинь ээжигээ амьд байгаа бурхандаа залбир гэдэг шиг ээжтэйс нэг бурхан мэт бас залбирч талархаж явдаг л та. Ээжийн минь. Миний ээж миний бага насны дурсамжид хамгийн хатуу багш. Тэгээ хамгийн их хайрладаг ийм хоёр эсрэг тесрэг тэр зан чанарыг өөртөө нэгтгэсэн байдгийг. Миний ээж сайхан ээжээгээд одоо дууны үг байдаг штэ. Бүр яг л тэр мөн чанарыг яг заныг нь олоод хэлсэн дууны үг бол яг тэр л гэж би боддог. Хамгийн зөвлөн хамгийн хатуу. Би өнөө ороод тоглолтод явчихсан. Тэгэл эн чинь хөгшний өөр дунтал дөнгөж тэр дор подъездны хаалга дуурахтай л хомбоо гэд босоод ирдэг байсан гэдэг. Тийм хүлээдэг байсан байхгүй тийм хомбоо гэж босоод ирдэг тийм хүүхэд байсан гэж. Тэр жоохон байхдаа юм тархан бор царайтай тэгэл нэг хөмсөг зангидсан тийм хүүхэд байсан юм гэсэн. Тэгээ мон гэж яадаг 10 жилд бол тэмээл гэдэг байсан өндөр ангидаа их өндөр жүжигчнийх театр тайзныхаа хувцсыг өмссөн хүмүүстэй ингээл таарлтал тэд нар чинь шал өөр болчтой. пүрүүд орж байгаа. Харин таны хүүхд иддэг ойлгоцсон намайг өөр амар. Тэгэл ийм хар талхан дээр ийм хуруу зузаан гарч ич зүрхэл ингээл идгээр би тэр үнийг харж ингээл нуугдч ааж хараалайгүй нийтдээ идэг гэжлээ. Та одоо намайг тэгж айлах ямар хэрэггүйсэн. Өвөө эмээгийн бол намайг аваачиж өгнө.
Тэгээд өнөө ямар сайндаа л өнөө авахгүй гээд бүр сүулдэ тэр шаагаад тэгэнгүүт нь ингээ үүдэнд зогсоочоод хонхын дарчаа зүхтдэг байсан гэж байгаа байхгүй. Тэгээ бүр ямар сайндаа манай өвөөмэн тэр намайг юм шаалтын бор гэдэг нэр өгсөн. Ингээ бүр ингээ албан шаалтаар намайг ингэж үлдээд гэж хүчээ зүхтчихдаг байсан гээ. Ээж зайлвал хоол хийхдээ жоохон таарах. Тэгэл ээжийнхээ хоолыг хоёулаа шоолол. Төлөнхий хоолыг нийтгүү хоёулаа гэл. Ээжигээ явуулдаг. Оо манай Бат оргил мөнх оргил хоёр чинь хоол их сайн хийн. Миний хоолыг голддог болчиход байгаа. Ээж яах гэсэн одоо хэрэггүй гэд миний хоолыг голно. Одоо аяг шаад зугаахаар та дими цаашаа гэд намайг голно. Одоо би хүүхдүүдтэй гологдоод байгаа ш. Сургууль дээр одоо ерөөсөй байнга дуудуулна. Тэгэл дандаа нэг зодон зохионд орчихсон гэл нэг тийм. Тэгээ Орос цэцэрлэгт явна, Орос сургуульд явна. Тэгээ тэр болгонд ингээл дуудагдаал хэцүү юм болоход төрөх юм уу ээж мөн л очдөг. Сургууль дээр ер нь намайг зад өмөрөөл гарна. Гэхдээ ирж байгаа төрхийн намаагаа яста алж өгөндөө. Чи яадаг гинэ гэж хараад. Яадаг юмдээ би хүүхдүүдтэй нэг их ингээд хушууд ивсэд байдаггүй, тасняс гээд нэг их зодоод загнаад байдаггүй. Далсаас л харж идэг гэхүүтэй. Одоо Америкт сурч байхад нь хоёр хүүхдээ ямар сургуульд сурдгийг бэ гэхэд нь мэдэхгүй. Ястаа мэдхгүй ямар сургуультын тэр нэр усын асуугаагүй гэж бөө инээд бодлоо. Тэгээ манай хүүхдүүд бол өөрсдөө л бие дагаад сургуулаа төгсөөл дээд боловсролтой хоёулаа Америкт магистр хамгаалсан. Ер нь бол их тийм хатуужилтай байхыг бол надад их сургасан хүн дээ. Манай ээж бол их хатуу. Бид нарыг нэлээд чанга гараар барьдаг. Тэр үед чи одоо хүүхдийг манай ээж чинь тийм нарийнхан суран бус барайл бид нарыг ингээ ороолгоно үгүй бол чимхэн. Гэхдээ уйлаад үзээрэй гэж байгаа л бид нарыг чинь. Тэгдэг тийм ээж эс юм аа. Сүултээ тэгээд нас ихаараа болчдөг юм байлээ. Тий зөөлрөөд Алдаа ерөөсөө гаргуулахгүй. Мөнөө цэвэр бичгийн хичээл энтер гэл ингээ хийж ах чинь би өнөө юмаа буруу биччихээр ингээл ээж бэритг барьчаал өнөө миний алдсан юмыг ингэж арилгаж байгаа л дахиад бичгээл. Сүүлдээ зарим юмнууд нь ингээ зассаар байгаа нөө дэвтэр нь ингээ цоорчдаг. Тэгэхээр нөгөө мө хууцыг ингэж урж хаяал. За одоо тэгвэл над хууцаа бүр эхнээс нь ингээ дээрээс нь бүгдээр ингээ дахиж бичгээл. Тэгээд ерөөсөө миний бага анги бол тэр чигээрээ л ерөөсөө театрт ээжийн тэр ширээний ард би бол яг сууж гэрийн даалгавраа хийдэг байсан. Би нэг бага байхдаа нэг утга учиргүй нэг хэдэн өдөр халуураад нам хөвддөг байхгүй. Аавынх нь буурал ээж энэ. Үгүй ээж нь ихэн байж хахад одоо яахаараа ингэдэг юм бэ? Нэг өлөнгөөний ганц аяг өгчөхөд яадаг юм бэ гэж загнаад аяганд өлөн хийж байгаа л уу гэж байгаа дуулгацсан. Тэгэхээр дороо зүгээр болцсон шүү дээ. Тэгэл ээжийнхээ тэр өсөө хөрлөгийг идэл босч ирсэн юм да. Ээжтэй хүн өгтгүй юм гинлээ. Үг юм тэнгэр өрш. Энэ үрлээс хаан хүүд аршаанд уусгаад өгөөрэй. Тэмүүж хүү хинэггүй шүү. Үлдсэн энэ миний хүү хямгадаар. Та нарт хэрэг бол. Застуулын цэцэг гээд ээжтэй зориулж зохиож исэн. Би доороо нэг дүүхтэй тэгээд нэг ах トゥ хоёр ээжтэй зориулж залуу насыг авчирдаг цэцгийг авах гэж явсан тийм баллад маягийн дуу хийсэн. Цаст уулын оргил дээр цэгэн чулуун дээр залуу насыг авчирдаг цагаан цэцэг би залуу насыг авчирдаг цагаан цэцэг би. Жохон бахт бол ер нь бараг өнөө
Батөргөл гэж бол нэр байхгүй шүү дээ. Сувдын хүү явж ийн гэдэг л одоо нэг тийм хашлагтай нэртэй. Тэ. Бүр аваарч овглохгүй те. Гаднаас хүн орж ирээд өө энэ сувдагаа хуу гэхээр зэрэг үгүй яхара ингэж та нар хачин юм ярьж идгийн төр болдих гэдэг байсан. Биднийг жоохон байхад харьцаа тэгдэг байсан. Одоо харин яаж хүрээдэр яаж зүгээр үү гэд өдөрт заримдаа 3-4 ярина. Би чамтай ярьлуу тэгээд ярьдаг. Тэгтээ одоо үнэхээр тэгж асуух ээж, хойноос санаа зовох ээж ингээ хажууд байдаг сайхан. Өөр хүн одоо хамгийн гол нь хуурамч, худалч, хүнд одоо худлаалгүй хүнийг чадаж барихгүй ингээд мөрөөрөө үнэн явах юм бол тэгэл ер нь болж байгаа биш үү дээ. Бид нар ээжэд сэтгэл тавихаас илүү биднэрт ээж сэтгэл тавиад байдаг байхгүй юу те. Ингээл яаж ин ажил чинь яаж ин хүүхдүүд чинь яаж ин чи хаана байна гэл ингээл утсаар товт өдөрт заримдаа 2-3 асууд. Эхийн санаа үр дүрийн санаа уулна гэдэг сансандаа өөрөө хүрч байн хажууд нь байж ингэж арчилж чадахгүй л байгаа. Ээж маань намайг энэ ажиллаа хийгээл байж ах чи уцтаал. Дуудахаар ирэхгүй ажилтаа байнг нь одоо очлоо гэд хүлээлгэн. Тэгээ миний тэр ажил бол одоо тэгэл хамаагүй шүү дээ. Тэгэл ээж дуудсан бол би тэгэл жолоочийн хийн. Имээ надаар бас хөргүүлж байгаа. Тэгээд хөөрхий ингээд уулзуур нь өнгөрж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ийшээ ирэг гэдэг ингээд уулзуурыг өнгөрцөн байхад ингээд заадаг. Үгүй та наадхаа эртгээ хэлэхгүй яваа гэж дахиж тойрол тэрнлөө нор. Амьдралын утга учир бол нэг юм эд баялаг, алдар цуу гэхээсээ илүү хамт байсан тэр хүмүүс чинь чамайг яаж дурсаж үлдэх нь гэдэг л өөрөө хамгийн чухал энэ амьдралын эрдэнэ юм бол гэж би одоо тэгж ойлгож явдаг. Тэгээ ээж минь та урт наслаарай. Тэр ээжийн хайр халамж бол үргэлж мөнхөд байгаад байхгүй тий. Тэгэхээр одоо амьд сэрүүн байгаа дээр нь би ээж ихээ тэр хайрыг ингэж шингээж үлдэхийнсэн л гэж би одоо их хичээж боддог. Ээжийн минь. Дэлхийн ертөнцийн үүссэн цагаас хойш гэх юм уу те би болсон цагаас хойш бурхан өрдөөсөө дэлхийн ертөнцийг бүтээгээд дараа нь их хүнийг бүтээсэн болож боддоо ш. Тэгээд ээж хүн гэдэг бол их хүн гэдэг бол үнэхээр хайрлаж болох тэр бүхий л хайрын тэр дээд туйл тэр төгс хэмжүүр нь боловч гэж боддог. Хамгийн анхны уран бүтээл яг ээжтэй зориулсан. Ээжидээ бичсэн цагтл гээд их гоё дутуу юм байна. Тэгээд загдгийн түмжрал ах маань шүлгийг бичиж өгсөн. Миний ээж зориулж хөгжмийн зохиолын манай төрийн шагналт урлагийн гац сэтгэлтэй шар багш маань бичиж өгсөн. Тэгээ энэ дуу төрөх гэж 7 олон онсон багш ингээл дуудтай. Тэгэл хоёулаа төлдөр урдаар дуулаад түмжрал ах бол ярьдаг байсан. Энэ дууны шүлгийг би 7 өглөө босож заслаа гээд. Холоос намайгаа хоног толон хүлээлж гэлээ тамин ихийгээ урман мартчээ гэж эндүү би тгий бодороо ээж мэжийн дуу Монгол дуулахар би чинь гэртээ юу мөгийн сэдэ мэдэгэн даад уйлдээ заримдаа тий их дууг нь тавих дуртай хөгжим дээрээс дууг нь янз нэг тавил зүгээр өдөржингөө сонсчихдээ штэ бүх дуунуудыг би ээжтэй заримдаа тоглол хэлтэй ёо за хүүхэн гай би бүр танд зориулж миний баг бүхэл уран бүтээл танд зориулсан байна таач стаацтай энэ төр гэлэхээр ээж айгүй инээдгэлтэй гэхдээ аюу сан манай ээж тийм сэтгэл хөдлөлөөр нь аюух нуудаг
дардаг гэх юм уу, нуудаг гэх юм. Өөрт нь өчнөөндөө зориулж игээл тэгэж сайхан дуулжээ л нөгөөхөөс биш. Бүр ингээл хүмүүс ингээл тийм биш. Ердөөсөө биш. Ээжийн бас нэг аюу одоо бүр гайхамшигтай зан чанар нь бол хань ижлэгээс та үргэлж өргөж тэтгэж хэвээ үнэхээр бүр ингээд тэр зан чанар нь ээж гайхамшигтай. Би тэр хоёрыг бүр нэг удаа ам мөрөж хэрэлдэж явах юм мэддэггүй. Манай ах эгч нар бүгдөө мэддэггүй. Ээжээс сухаар аавтан хизээж би ам мөрөж аавх нь үнэ одоо юу гэдэг тэр хоёр хизээж би нэг аюусаа сонсдог. Хизээж эсэргүүцэж нэг удаач тээж зээг аавч юм бол тийм ухаантай юм байсан гэл. Хэдэн хүүхдүүдээ хүний дор оруулахгүй хоолноос хатшүүлэхээ би өстө зүтгэж ийсэн. Үнэрлэх үртэй болсон ижид харамлах зовлон хамт ирсэн. Харуй бүрийгээс харамлахдаа хар халзан туулай болгон нууж, ханиаж бүлэрхээс харамлахдаа халууныг нь биедээ шингээж, үлгийтэй надад амиа тавьсаар үлзийтэй ижи өөрийгөө мартсан. Одоогоор угаасаа миний нэгтлэн бодох чи хийдэг шүү дээ. Заримдаа тэгээ би чинь ээжтэй нэг ингэж заримдаас ингээл ээжтэй загнахаар би чинь ээжтэй авилгал өгчдөг байхгүй. Гэхдээ яах вэ? Хөөхөн л да амир хөөхөн. Над бол мөнгө өгөх штэ. Тэгэл аваад би чи сайхан үрж өгч байгаа юм чинь гэдэг гэн. Өө. Би уулаас мөнгө их өрдөг юм байсан. Манай нөхөр бол дээр үед нэг 2-3 чиргүүлтэй 30 барьдаг. Тэгэл даа нэг өвс будаанд явдаг. Хамгийн их залинг авдаг. Тэр үед ч одоо 4,000 5,000 авдаг. Тэр үеийн 4-5,000 төгрөг гэдэг чи одоо маш их мөнгө штэ. Би өстө үрж өгч байгаа юм чинь. Тэр үе шиг отхоёг аагаад урсан гэл мөнгө төгрөг ачраалаад өгч нээж. Аюугаал авдаг санч та дураараа болоорой гэж өгч байгаа. Үнэхээр бас өврөختүүд нь ингээд ажиллаж хөдөлмөрлөөд их сайхан амьдарч одоо юу хэмдэ эрүүл сарвал те бүтэн ингээд байхаар хүнээ тэгэл жаргална л тэр юм лээ. Тэгээд өргөлжийн мохо санаан зовж идэг. Тийм би ч одоо айлын отгон штэ. Тэгэхээр чин мэдээж санаа зовох зүйл байлгүй л явах уу те. Ганцхан биш одоо юу гэмдэ миний дээдлэгч хүртэл сая бас би нүүдвэл тэгэл бас тэгэл тэр болгонд ингээд шаналаад зовчж байгаа байхгүй нөгөө юм чинь. Би нөгөө нэг гадагшаа сургуульд яваад ирэхдээ нөгөө нэг бүр заяа миний охиныг ингээд те бүтэн жил харж байна те намайг байхгүй. Тэгээд энэ хүнийг би амар байрлуулах хэрэгтэй гэл би бүр тэр туркийн хий амар сайн ойлгоцсон. Зөвхөн 7 хоног ээжтэй тэр нэхий дэглэг авах гэж би бүр 7 хоног туркийн бүх нэхий захаар бүх лангуунуудаар нэг бүрчлээ явсан. Тэгээд ээжтэй нэг гоё юу хэмдэ нэг юм наап нэхий авч өгсөн юм л да. Тэгсэн чи ээж минь зэрийг өмсөхгүй бараг жаасан тэгээд хадгалцсан. Өөрөөс өмсөхгүй. Ээж юмаа хэрэглэх гэдгийг хадгалаад ах юм гэлдэг. Ээж нь одоо сони маст залуу ах чинь зүгээр л та уралдаал л та кинес гоё явах гэсэн нэг л гоё дэгсэн чи одоо хөгшрөхөр ерөөсөө л нэг хааш сони маст юм өсөх дургу болчих гэлдэг. Чи тэр ээжтэй хайртай шүү гэд ээж хаа тэрж аваад үнсэн ш. Хаяа ээжигээ нэг гин нэгм охиноо эрхлүүлж байгаа юм шиг ээжээ эрхлүүлдэ. Хайр өрөдд нэг юм юу гэдэг юм мэдхгүй нэг юм игдүү ч юм уу. Ээж мэжиг өнсдөх гэсэн нэг л ингээл ээж нь хүүхдүүдийн өнсдөх болохоос хэзээ явахд ээж аавгаа өнсөж ийсэн тань. Тэр үед манай ээж аав дэгдэгсэн шүү дээ. Ээж аавгаа өнсдөх юм хөнөглөө. Ээж аав нь өнсдөх болохоос ээж аав өтгөн өсцөө гэдэг байхгүй. Эдгэр ч одоо шууд ээжтэй артай шиг бол таллаас өнсөд байдаг шүү дээ. Ээж мэжиг өтгөн өсчээд өнсдөх гэлээ хурдаас. Ээжтэй артай шиг л хүнстэй миний хүчиж аваас. Одоо миний бүхэл ертөнцөө яг үнэлэхэд миний ээж бүтээсэн. Тэгээд хэрвээ ээж маань тэр бишийн жүгдэр гэдэг хүн байхгүй бол даасрын готхон жаргалж иж бас байхгүй байсан байна. Ээж нь одоо өтөлж гэнэ өө 70 хүрч гэнэ одоо 70 настай хүн ч одоо хөгшин хүн шүү дэмэр. За таны king хөгшин гэдэг та залуу штэ гэдэг. Охин намайг залуу болох гэж нэгтээ тэгдэ. Тэгээд одоо манай ээж бол бүр ингээд байгаа байдал нь тийм их ирч хүчтэй тийм мөхийн нэмэх энерги ялгаруулж идэг нэг юм амар тийм хүчрхэг юмхтэй ш. За яна миний хамаагүй мэрж ирж шиг боллоо доо. Ярихгүй гэсэн чинь харин сайн яриад байгаа юм шүү. Хамаагүй юм болохоор ярьж байна. Айтайх юм бол ярьж чадахгүй. Ээжийг аяг сондогс. Тэгээд би хун гологддог англид анх сонсчоод
ютубер нэг өвөр Монгол залууд бол ардын дуу шүү дээ. Тэгээд Японы аюун албартай хөгжимчин энэ төр хүртэл хийлээр тоглолцсон. Тэгээд би энэ нэг сурчаад сонсчоод яа л энэ ерөөсөө нэг бадаг нь 2 хүн мөр шүү дээ. Тэгээд 4 хүн мөр дуухгүй. Тэгээ яг энэ дууны утгыг өстэй зүрхэндээ ортол бүр философи дутаг агуулгыг ойлгосон шүү дээ. Би очиж заавал энэ дууг ээжээ сонсон сэтгэлээрээ энэ дууг ээжтэй зориулна гэдэг. Хун юу цагаан галуу шуунхөө хулстаа нурандаа шумбан суунда хол ойрын зочид гीच дээрээ тонуу түнжүүтээр дуулан суунда гэсэн юм утгатай. Хүн хичнээн гоё газар байсан гэсэн тэгэл яалч аргагүй нөгөө ээжиг бол үнэхээр санддаг юм бэл. Тэгээд амар их сансан бүрстэй амар их сансан шүү. Сонирс. Бичүүлж дуусаад мастер хийгдэл бүх юм бэлэн болоод тэгээ ээжтэй сонсгосон. Миний ээж тэгэхэд 2 өвдгөнөө өвддөг байсан. Халуун дараа гэсэн. Тэгээд тэгтээ ээж нилээн өвдгөн ер нь бол айгүй нилээн муудсан мэт л та. Тэгээл ээж галтгоонд хоолоо ээж байгаа бол амар сөхөрж унаал энэ дүүг сонсоол. Тэг би том өрөөнд нөө хөгжмөө чангалцсан. Тань сонсгоё. Тэгсэн чи ээжтэй амар ингээл мөхлөхөөл бүр нөө явчихдаггүй хөөрхөн өвдгөн өвдөл мөхлөхөөл бүр ингээл хөгжим хүртэл мөхлөж ирэл. Тэгэл хөгжинд тэгээд ээж уйлжсэн байхгүй. Хүн галуу сонсчоод би амар олондоо дууссан шүү дээ. Тэгээд аюу сонио манаж хүн галууд дэглэхсэн юм да. Дайр залцсан гэх юм уу гэхгүй юу. Тэгээд амар гоё дуултаа уусаа гэхгүй. Надад өгсөн сэтгэлийн дулааныг тань бодхоо нарны илч ядмаг санагдаад байна. Уйтхорвигээс бүэн дүүчин санахлаа. Хэн хүн болгоны л одоо сэтгэлд хамгийн нандин, хамгийн эрхэм, хамгийн сайхан одоо хамгийн тэл одоо зөөрлж явах, мөргөж явах, залбирч явах энэ сайхан одоо хүн маань бид бүхнийг төрүүлж өсгсөн ээж. Тийм учраас үнэхээр өнөөдөр ээжтэй би мөргөж байна. Би ээжтэй залбирмаар байна. Ээжигээ би санаад байна. Ээжигээ бас өгүүлдэг. Манай ээж их сайхан дуулдаг шүү дээ. Би бол одоо яг ээжийнхаа хоолойг өвлж авсан гэж боддог юм. Тэ. Манай ээж залрууд бол айгүй сайхан цэнгэнсэн хоолойтой. Юу цагаа бол цаашаа. Өнөөдрийн хурд хамтлагийн өнөөдрийн бид бүхний манай гэр бүлийнхний энэ хурлагт орж ингэж явж байгаа бүх үйл хэргийн гол үндэс сангилаа нь миний ээж. Нэг 20 хэд 10 хэд тэг байхдаа нансалмаг дуурайж нансалмагийн дуу гэдэг их сонирхдаг нэгээс нь улаан пен байлаа нансалмаг. Нэг удаа тойролдуулаад тахгүй тэгээд болно шүү дээ. Тэртээ 1956 оноос 1979 оны хооронд 11 хүү
нэг эмэгтэй хүүхэд буюу 12 одоо биеийг хувааж ингэж миний ээж хүний сайхан ээж болж төрсөн. Тэгээ яг тэ залуудаа бас яхан ядардаг л байсан. Ядрахгүй байна гэж байхгүй. Олон эрэгтэй хүүхэд гэдэг чинь бас их төрсгөө, сахилгагүй. Тэгээ тэр хүүхдийг чинь зохицуулаад ажиллаад, хооллол унтлаад төмөр зэмгийн ажлыг хийгээд над бас нэг юм бодогдгийг. Ийм хатуу. Тийм уян биш миний ээж. Ер нь эрэгтэй хүүхдүүдийг яаж хүмүүжүүлэх ёстой. Энэ уйны дотор талаас бол ястаа нэг ээжээ болио гэтэл шингүүлийн шүү дээ. Тэгээ манай ээж чинь бас их зэгцтэй шүү дээ. Хувцнуудаа их гэл. Хажуудыг их гэл ингэж тавьдаг. Өглөө аваад өмсөл. Ястаа гамат. Хагас сэргийн зохион байгуулалттай шүү дээ манайх. Нэр шүү. Нэг одоо сайхан зан нөтлөл бүгдийг урамшуулна. Нэг жоохон эвгүй зан нөтлөл таашраар нь чинхэн шүү дээ. Чинхэн гэдэг чинь бидний ухамсарт бүх юмыг хилээд өгчдөг байсан. Ерөөсөө. Манай дээр алшаанд чинь их Орос цэргийн нэг тийм юу буудаг байсан юм л да. Хар тос. Тэгээ шинэ бажийн хинтэр авчигол ингээл гаргасан чинь дахиж очоо тэр хар тос руу чинь аваач гişгээд хөлөө шигтгээд харин тэгээд тэрний нэг жолооч нь юу яаж авч амийн аварсан байдгийг. Тогонд ч зохиулж ил байсангүй айлаа юм хийж явах бай тэгээд яг энэ болон манай энэ гэрийнхний ээж минь авч гисэн одоо энэ хуучны даванзан гитар гэдэг чинь л шүү дээ. Одоо энэ Орос цэргүүд яг энийг л авч ирж тоглож ийсэн. Яг энэ болонд ингээд игнээ суучдаг. Тэгээд тэр суултуур маань арай нэг багсагч. Хүүхдүүд яах вэ нөгөө айлын хятаар луу гүйцгаагаад айлын хятаар гуугаад ингээд байхаар нь өвөнтэйгээ хоёулаа яриадгүй ер нь энэ хүүхдийг ямар ч гэсэн эднэрт нэг хятаар олж игээд тэгээд нэг сарын цайлангаар хоёулаа нэг хятаар авчгоод тэгээд тэрнээс ч хойш эднэр хятаар дарж сурчаагаад тэгээд энэ тэндээс муусан амтны тасарсан барьцсан утастай хятааруудыг чинь олоод өөрснөө сэлбэж ирээл. Манай Утганбаатар бол хөлдөө мах өвлийн цагт. Тэгээ гадаа зуны цагт бол илэс юунд хийж хаад бөмбөр цохоод их чиний энэгээр хоол олж иддэг чи юу л болдоо гэж хэлсэн чинь одоо тэгэл энэгээ дамнаар тэгэл хоол олж идэж ил байж тээ. Бас хүүхдийг тэр хамаагүй бас юунд нь оруулахгүй гэдэг буруу юм байна. Дуртай юмнаас нь хойно би бас Донецк хотод оюутан байсан. Ээж рүүгээ их бохиолдог байсан. Оюутан байхдаа конверт нэг Оросын тухайн үеийн бохнуудыг захаан дотор хийгээд хоёр талаар нь гэхэд л гэрт ямар ч байсан нэг 12 ширхэг 14 ширхэг бохвол шуудангаар зөвөр гэрт ирчдэг байсан. Тэгээд одоо тухайн үе чи юу бох модны давирхаал иддэг байсан үе шүү дээ бид нар чи. Цэргийн бодол гэдэг уу шүү дээ. Энийг чинь одоо манай тэр талигач том хүү цэрэгт байхдаа зохиогоод аяруулаад үгийг бичээл. Тэгэл энэ цэргийн бодлын дууг л одоо ингээл дуулахаар ерөөсөө ястаа нүдний налмас гардаг шүү дээ. Ингэж бодглоор зэчин доктор минь гал дүрийг сэтгэлийн уяасан алдурч тэргийн харангас шамруу дамжаатай дуусан их орон дуун дээр хүртэл одоо бас сэтгэл нь их л хөдөлж байсан. Энэ агуу хүнтэй миний хүүхдүүд нэг юм тайзан дээр гараад ийм бэлгшээтэй. Миний ээж одоо миний дуунуудыг 100% жишээлдэг. Аюу гай хүлээж авдаг. Тэгээд заримдаа ингээд тоглолтын дээр авчирдаг л да бид нэр аав ээжийг авчираад байж байгаа. Ээжтэй тэгээд буцааж нэхгүй хайр гэж дуунуудыг туулгаад гээд харж яхаар бас нэлвсний гайл тэнтэй ингээл хийж. Тэгэхээр би бас өөрөө ч гэсэн бас дуулж байгаа мөртлөө бас ингээд ирдэг байхгүй. Эвгүй болоод ээжийг бас жоохон ингээд ирэхээр тэгээд заримдаа би бас нэг тоглолтын дээр бас дуулж чаддгүй үе байсан. Нүднээс талтгацсан ичимэн намайг бодон энэ орчлонгоор дүүрэн ээжээ гэж хашгирваа.
эдийн хамгийн их ажилтай Нотхон Баатар. Ерөөсөө юм болгонд сэргийлэн хамбан. Нотхон Баяр ч гэсэн их ажилласгал да. Хамгийн эдэмхийн л бий байх та. За нэг эдэмхийгээд байх чи юу юм бэ? Тэгээд бүгдөө нэгэн жигдийн эднэлдээ эднэр чинь бас дэг замбараатай хамаагүй тэгж нэг хоол ундрууд арай шумбаад сүйд болгоод байхгүй ерөөсөө. Боорцгол их идцхан да. Тэгэхдээ одоо ингээд албартаа боорцгоч өслөө төө. Цагаагаалаас хоёр хамаанд ингээд түлхийц нь хийж яваад гараа юу. Араа арж ирэхтэй хармаг ингээд үзэхэд чинь зүгээр чулуу шээз боорцог байхгүй. Тэмдэг. Ирээс одоо тэгэл машины юу байна одоо тэр үгдий чинь ингээд боол моо хийчихсэн. Боорцог хаваад болсон. Тэгээд тэрнээсээ идэл өвсөн одоо. Тэг хүн хөгшөхгүй юм шиг боддог юм шиг байна. Залуудаа бол тэгэл яг зүгээр ингээл те ээж аав юм хэлэнгүү цаас ингээд одоо би бол тийм биш болцсон. Яагаад гэвэл би 7 хоног болтол 7 хоног болгонд би аав ээж дээр очиж байна. Өдөр болгон би аав ээж рүү залгаж байгаа. Яаж ийн хийж ийн би чи яаж ийн ингэж ийн үү тэгж ийн үү гэл. Ер нь их юм байлээ. Ээжтэй дэндүү хайртай, аавдаа би дэндүү хайртай. Эжи минь. Ер нь бол тэгээд ээж уйлахаар бол миний зүрх өвдөн штэ. Тий. Ээжийг одоо ингэж их хайр инэрлэр бидрийг ингээ асарч ингэж хүмүүжүүлж яхад яагаад бид нар ээжигээ ингэж гомдоож уйлуулах хэрэгтэй юм бэ л гэж бодоод тэгэл илүү их одоо чармаад байсан ямар маа нэг юм дээр. Бүүе гэл тэгээд нөгөө элдээ хоёрыг их ярьж өгнө. Элдээ хоёрын зэм шүү гэж ирээд ингээд нөгөө юмдуулаад ингээд тэгээд би очи ороо ирээл нөгөө хүүхдүүдээ ингээд 2-3 хоноолол усанд оруулна. Орон хүнжлийн даавыг нь аяйгүй гой цэвэр байлгана. Тэр үед нөгөө шипер өнөртэй бас байсан. Тэр өнөртэй басыг одоо хүнжлийн дааванда шингээгээл тэгээд бид гурыг ингээд сайхан оронд нь оруулаад тэгээд үлгэр уншиж өгдөг байсан дандаа. Ер нь манай ээж бол ер нь л зүрхтэй л ярина штэ. Манай ээж бол хар багаас нь яг тэгэд өсгөөд хүмүүжүүлсэн. Тэгээ ер нь бол миний ээжийн хамгийн гол цагт юм бол хүн нэрээ тогс өдөө гэдэг. Манай аав ээж орол яг адилхан. Нэрэм бод. Миний нэрний өмнө аавын минь нэр явна тий. Тийм учраас би хизээч одоо муу явах эрх байхгүй. Ээжийн минь бол ерөөсөө сайхан хоол цай ундар тайлаад бүх хүүхдүүдээ ингээл гоё асраал ингээл эцэст нь юу гэж хэлдэггүй. Миний хөө баг багт бол онц аваад ирээд. Сайн сураад ирээрэй. Тэгэл одоо ийш тийш ингээл явахад миний хөө сайн яваад ирээрэй. Сайн юм сураад их юм үзээд ирээрэй гэж тэгдэг байхгүй.
Тэгээд ямар ч ухрах араагүй болгодог байсан зүйл бол миний ээжийн надад өгсөн хайр. Хүн чи өвөж хүүхэд нь муухай яваасаа гэж бодох юм тийм ээ. Ээжийн минь одоо урлагийн замд орох энэ сайхан одоо үлгэр дуурайлыг надад үзүүлж чадсан. Тэг ер нь бол тэгэл багаас нь урлагийн хүн болох бэлдэж ирсэн юм шиг байгаа. Тэгээ дундгойн чи ер нь дууч уусаж та манай ээж их гоё дуулдаг юм байсан. Манай аавч гэсэн ер нь тийм хөгжим талаараа мандлын гитараа дараал биднээсээ дуулуулаад ингэдэг байсан. Манай аав ээж хоёр. Миний ээж ингээл хараал ингээ инээхэр би ингээ дагад баясан шүү дээ. Бүр ингээ хүүхдээ ингээ өхөрж байгаа юм шиг. Чи тэгээд одоо хүмүүс чинь тэгээд хүн чинь амьдрал чинь богинохан юм да. Тэгээд одоо ингээл харахад ээж аав хоёр байна. Яг л ингээ хүүхчиг болцсон байх юм. Тэгээ одоо би чи ээжтэйгээ цуг хөдөлж штэ даал гарчаад тэгэл ээж маань юу яадаг штэ яваад очин манай ээж их хөнгөн шиг одоо нэрөөс ингээл намайг очиход чи би тэр хүнээс л гарсал юм чин тэг чин өө миний охин хифт охин гэж намайг чи мөө миний охин хифт би аяг цай хийгээд гişүүл хийгээд ядарч гинөө гэл ингээ хөл гарын зүгээр үгээл хөл мүл өвдөхгүй штэ манай ээж. Эмээ бол ээжээс илүү хатуу. Тий. Жохон хатуу. Манай ээж бол ер нь бол ямар нэг юм одоо тийм уян хатан бүсгүй. За би бол тэгээд аль альнийг авцсан. Тий. Ээжийн минь. Би бол хүүгээ төрүүлээд тий. Их хүний тийм хамгийн сайхан одоо торгон мэдрэмж тий. Одоо их хүн ямар их хайр агуулт юм бэ те. Ямар бүх юмыг яаж ингэж зүрх сэтгэлээрээ мэдэрч чаддаг юм бэ. Тийм гоё тийм нандин мэдрэмжийг би мэдэрсэн байхгүй. Их хүн болоод өөрөө их хүн болоод. Тэгээд би бодож ирсэн. Ээжийн минь яаж энэ 6 хүүхдийг ингэ төрүүлж хүсгсэн юм бэ те. Бүх биеэр тэр хайрыг мэдэрч чаддаг хамгийн агуу сэтгэлтэй хүмүүс байд юм бэ гэдгийг би мэдэрсэн байхгүй. Дараа нь би хүүмэн өвдөөл тэгэл ингээд суц центрийн ингээд совлогч нар ингээд олохгүй байхад би өөрөө хатгаж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээ би ингээд хатгаж чадахгүй байгаа байхгүй юу. Тэг бүр ингээд яг зүү оронгууд ингээд миний зүрх ингээд зүсэгдээд ирж байгаа байхгүй юу. Тэгж их хайрыг бүр чин сэтгэлээрээ мэдэрч чаддсан байлээ их хүн. Тэр бол их өөр одоо ямар ч хүмүүс байхгүй тий. Их хүн болсноороо би яг тийм торгон мэдрэмжийг мэдэрч байгаа. Тэр бол гайхамшигтай хайр, гайхамшигтай мэдрэмж байдаг л их хүний хайр. Ийм л сайхан хайрыг би ээжээсээ өгүүлж авсан. Тийм учраас миний одоо энэ харц, энэ зүрх сэтгэл мэнэ хизээж гандан бурахгүй байнга юм цогтой байсан. Цаг үе одоо өөрийн ингээд туулсан алхан бүр тийм сайхан одоо цогтой явуулж чадчих واخгүй. Миний ээжийн надад өгсөн хайр. Тэ миний охин чинь бас ганчимгийн хувьд бол бас хэцүү байсан шүү дээ. Хэцүү юм тулсан шүү дээ. Одоо 4 настай миний ээж хүн 4 настай гүс. Тэр хооронд тэр хүүд айгүй их завсан. Үнэхээр аимшигтай хэцүү байсан үнэхээр. Тэгээд охин маань тэгжсэн. Яста би ээж нэг ном мойсон чинь хүн өөрөө алдах шиг хэцүү юм байдгүй юм бэ тийм ээжийг. Яста тэгэхэд нэр үнэхээр яста охиных амар өрөвчсөн. Яста нэрэл тийштэй гэж бодлоо яста. Тэр үе бас айгүй хүнд байсан бас тэр. Шубодын анганаатай бурханы нөлмөстэй гэгэн аяалаго чихэнд минь ханган
Ээжий минь. Охиндоо маш их хайртай шүү. Ээж ч ястай их баярлалаа. Өдрийг ингэж гаргаж одоо ээждээ зориулсанд маш их баярлалаа ээж нь. Надад өгсөн юм бүхэнд чинь баярлалаа ээж. Хайраа хацаараа. Баярлалаа. Алуусэн. Хоёрынхаа нэрийг дандаа өндөрт өргөж явнаа. За баярлалаа. Дандаа хичээж яваа. За. Эхийн сэтгэл гэж байна. Ижийн мөхөөгөн хүчгэж зүудлээ. Ийм аймаар зүуд 80 наслахтаа зүудлээгүй. Сайл сүмдэн дэвэлзэж явсан ч санаа сэтгэл минь дэглэлзэж байсан ч сарних бодлын зүрт өрмөн тор байна. Сайхан шүлгүчиж гин миний хөө амтэн хүн уншиж байна. Сайхан дуу зохиож гин миний хөө араажвар дуулж байна лээ. Сайн явна гинэ миний хөө аяны хүн хэлж байна. Муу явна гин миний хөө амны зугаа ярьж байна. Аль нь ч надад ялгаагүй. Амьд явна л ижидэн алдарчин шүү дээ. Ижийн хүүгээ их санах юм аа. Арга савар хоёроо зөрүүлэн байж бодлоо. Аргал чулуу хоёрыг андуурн түүцэнлээ. Алгаа миний хөө. Тэмээ цагаан үлийг тэндэн царцтал харлаа. Тэнгэрийн яган дээр хаяг сав суутлан ширтлээ. Ижидэ ирсэнгүй. Хүний хүүжидэ иржгэн гол усаар нэг найр наадам болж байна. Миний хүү шорон доржгэн голын минь гогдох шиг хэлж байна. Яадгийн ороод үзэж гадагшаан би хүүгэн өмөрлөө. Аман сангаж байгаа байхдаа миний муу хүүгэж дотгошон би өмөлзлөө. Гал шиг залуу явхад үсэрсэн очим юмсан. Ганц үе зандан явхад тасарсан навчим юмсан. Алаг өмбөлөрдөн алган дээр байна гэж зөгнүүлж ирсэн ганц хүмэндээ алтан бэлзэг газраас олоод амдан өмхтөл залгичглаа гэж зүүдлүүж болдсон ганц өрмөндөө ядаж яваан бол миний хөө тэнд байгаад яах нь ядарч яваан бол миний хөө тэнэж яваад явах хөө ижидэн тэрээр хүний нүдэнд бол хөгцтэй хадчиг хөх толгойтой хөгшин хүмүн ижийнхээ нүдэнд бол манцуудын дээр болзох мяндат цагаан хүмүн ижидэн ирээ хөхөрөн би чамайг даллай ухаан би чамайг айлгай миний хүү жидэн гэрээ ухаантай да миний хүү хурай унах шиг жидэн наквадр гурай заада хөр ерэн ижитэй болсод ижигийн хайрлаж яваарай иживэн ижихэн хэлсүүгийг битгий мартаарай гэж яг гоо. Ээж минь.